Намайг Энхээгийн Ариунболд гэдэг. Намайг Жаалаг Баатар гэдэг. Намайг Пүрэвдорж гэдэг. Дорж овогтой Ган Эрдэнэ гэдэг. Базар Аргачаа гэдэг. Намайг Уранчимэгийн Одолгэрэл гэдэг. Нэг хотын бас очир гэдэг. Ламсар овогтой Дашдондог гэдэг. Бадир овогтой Ганбаяр гэдэг. Намайг Хашчулуун гэдэг. Эрдэнэ Эрхэс гэдэг. Намайг Цэцэрэнгийн Даваасүрэн гэдэг. Суран гэдэг. Оюун гэрлийн Сандагдорж гэдэг. За овогтой Цагаанчулуун гэдэг. Намайг Цэдэн овогтой Амаржаргал гэдэг. Эрдэнэ Мөнхтөр гэдэг. Намайг Ганболдоо овогтой Тулга гэдэг. Чин сайхан гэдэг. Намайг Батод гэдэг. Намайг Мягмарцэрэн овогтой Улуубаяр гэдэг. Намайг Алтангэрэл овогтой Мөнхсүрэн гэдэг. Намайг Элбэрлэл гэдэг. Ганболдын Алтан нүмер гэдэг. Үгээ мартчихлаа шүү дээ. За, бүгдэнд нь шинэ жилийн оройн баярын мэнд хүргэе. Намайг Чулуунболд овогтой Отгонболд гэдэг. Намайг Максимын Баярсайхан гэдэг. Намайг Даваасүрэнгийн Даваадорж гэдэг. Намайг Нямжаа овогтой Ууганбаяр гэдэг. Намайг Цогцоронгийн Ууганбаяр гэдэг. Ариун мөнхийн Мөнхчимэг гэдэг. Гантлан Гантөгс гэдэг. За, Даваасүрэнгийн Зэдсүрэн байна. Хатан гэдэг. За, намайг Тэр гэдэг. Инхэм гэдэг. Намайг Энх хамгаалан гэдэг. Намайг Баатарчулуаны Болцэцэг гэдэг. Новембар бай. За, намайг Далгарын Наранцэцрэл гэдэг. Батмөнхийн Нэмэлсэд гэдэг. Намайг Базар цэцэг гэдэг. Шигтаваа овогтой Мөнхсанаа гэдэг. Мундаг залуучуудтай дэлхийн шилдэг технологиудыг үзэж гарч сурч байгаадаа маш их баяртай байна. Маш их найз нөхөд хамт олонтой болсон сайхан зүйлүүд маш их байдаг аа гэнэ. Одоо гэртээ тэгээ аюулгүйгээр гэртээ харих хамгийн сайхан байдаг. Энэ том бүтээн байгуулалтын дараагийн оролцож байгаадаа баяртай байна. Байдаг одоо аюул ослгүй ажиллаад одоо эхнэр гэр бүл дээрээ очих хамгийн сайн сайхан байдаг. Ажиллаг хамт олон энэ хамт олонтой ажиллаж байгаадаа баярлж явдаг. Олон сайхан залуустай хамтарч ажиллаж байгаадаа баяртай байна. Safety good good гэж хэлэхэд одоо хамгийн гоё доо. Уурхайчин залуустайгаа хөл нийлүүлж алхаж байгаадаа баяртай байна. Хаад ажиллахдаа маш бахархалтай байдаг. Аян компани залуучуудаа үнэхээр бахархдаг. Баг хамт олонд амжилт хүсье. Одоо энэ баг хамт олонтойгоо одоо ингээд хэсэг нэгэн гэр бүл болж ажиллаж байгаадаа өөрөөрөө бахархаж явдаг. Хамт олон бол маш сайхан хамт олноороо бахархаж явдаг. Одоо энэ дэлхийн хэмжээний энэ уурхайд энэ олон залуучуудтай мөр зэрэгцээ ажиллаж байгаадаа би бахархаж байна. Бас хамт олонтойгоо маазарч суух хамгийн сайхан байдаг даа. Та маш олон залуучуудтай мөр зэрэгцээд ажиллаж байхдаа маш их бахархдаг. Тэднээсээ бас маш олон зүйлийг суралцаж авдаг. Бас тэднийхээ хийж бүтээж байгаа ажлаар нь бахархдаг. Ажлын амжилт сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ийм олон залуучуудтай мөр зэрэгцээ ажиллаж байгаадаа баяртай байна. Хамт олноороо бахархдаг шүү. Бүгдэнд нь шинэ оны мэнд хүргэе. Энэ ажил мөр зэрэгцээ ажиллаж байгаа энэ уурхайчдаараа би маш их бахархаж явдаг аа. За, ингээд хамт олондоо шинэ оны мэнд хүргэе. Шинэ жилээ сайхан тэмдэглээрэй. Хамт олондоо болон гэр бүлд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, хамт ажилладаг залуучууддаа одоо шинэ жилийн шинэ оны мэнд хүргэж цаашдын ажил хөдөлмөр ар гэртэнд хамгийн сайн сайхан аз жаргалыг хүсье. За тэгээд манайхаа бүгдээрээ сайхан шинэ жилээ сайхан тэмдэглээд тэгээд аюул ослгүй тэмдэглээрээ. За, баярлалаа. За юу? Нийт хамт олондоо шинэ жилийн баярын мэнд хүргэе. Та бүхэндээ шинэ жилийн мэнд хүргэе. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. Багийнхандаа бүгдээрэнд нь шинэ жилийн баярын мэнд хүргэе. Нийт улаан ээлжнийхээ хамт олонд шинэ оны мэнд хүргэе. 25 онд амжилт бүтээлээр дүүрэн байгаасай гэж хүсэж байна. Нийт уурхайчдаа шинэ жилийн мэнд хүргэе. Ажлынхаа хамт олонд шинэ жилийн баярын мэнд хүргэе. Бүгдээрэнд шинэ оны баярын мэнд хүргэе. Сайхан баярлацгаагаарай. За, ингээд хамт олондоо бүгдэнд нь шинэ оны баярын мэнд хүргэе. Та бүгдэндээ шинэ оны мэнд хүргэе. Залуучууд болон хүүхнүүддээ шинэ жил шинэ оны мэнд дэвшүүлье. Бүх залуустаа шинэ оны баярын мэндийг хүргэе. Компанийнхаа бүх ажилчдад шинэ жилийн мэнд хүргэе. За, та бүхэнд шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Ажлын хамт олондоо шинэ оны мэнд хүргэе. За хамт олондоо богдо уулчгийн налаж болор тав шиг гялцаж яваарай гэж. Юу ёо та бүхэн сайхан баярлаарай. Ирэх онд амжилттай зүйлээр дүүрэн байх болтугай амжилт хүсье. Та бүхэндээ одоо шинэ жилийн мэнд хүргэе. За ингээ ээлжийнхээ хамт олонд шинэ жилийн баярын мэнд дэвшүүлье. Сайхан баярлацгаарай. Шинэ жилийн мэнд хүргэе. Ажлынхаа хамт олонд шинэ оны мэнд хүргэе. Хамт олондоо шинэ жилийн баярын мэнд дэвшүүлье. Бүгдээрээ сайхан баярлаарай. Сайхан шинэ жилийн он гаргаарай гэж мэндчилгээ дэвшүүлж байна. Тэгээ нийт хамт олондоо шинэ жилийн мэнд хүргэе. Тэгээ Оюу толгойн нийт бүх ажилчдаа шинэ оны мэнд хүргэе. За тэгээд нийт уурхайчдаа шинэ жилийн баярын мэнд хүргэе. Багийнхаа хамт олондоо шинэ жилийн баярын мэнд хүргэе. Баярыг сайхан тэмдэглээрэй. За нийт 80 компани бүх уурхайчдаа шинэ жилийн баярын мэнд хүргэе. За тэгээд бүгдэнд нь шинэ жилийн баярын мэнд хүргэе. С Новым годом. Аа солиот.